тэр дугаар дээр л одоо бүртгэлэнд явдаг гэсэн үг тийм. Тэгэхээр даат бол нэг төдөгдөн гот сар болгоны одоо нэг бил ирж байна одоо. Өнгөр бол ирд юм байна гэж. Тэгэхээр одоо нөгөө энэ бүх хүнд юу зарч байгаа нөхөр нэгдүгээр тэр бүртгэлийн баримтуудаа битгий бас аливаа хадгалж явах хэрэгтэй тийм өөрт нь хэрэгтэй. А хоёрдугаар нь төлжүүлсэн баримтууд нь өөрт нь билэр ирдэг бол яаж ч нэг онлайнаар ч болдгоо хадгалж явах зүгээр. Тэргийг хадгалж явах зүгээр юм байна. А яагаад гэвэл одоо шүүд бол нэгэн 50 тууд залуу төгсөн өнөд бол баримтаа ол очсон. Тэгээд бүхэн бат баримтаа авчин. Алингууд тань залуучуудаа тэгээд 20 жилийн дараа 30 жилийн дараа орж ирж штэ. Одоогш нь нэг баримтууд нь хаанчлаа яалаа илүү үлээс тийм болдгоо билээ. Гэтэл хайцангууд цахимжиж байгаа. Манас бүртгэл цахимжиж байгаа эдний бүртгэл бол илүү их сайн цахимжилсан юм билээ. Тийм учраас бас яг хуу боломж нь болсон. Гэхдээ л өнгөрийн кейсэр одос өнгөр бол өөрөө их цахимжсан орн мөртлөө. Тэр APH карт гэж өгдөг тэрийгэ хайцсан ч юм уу дугаараа мартсан нөгөө бол нөгдөг байсан нүүнө цалингийн мэдээлэл хайсан ч юм уу ийм байдал судалсан ухаар бас мэдээлэл нь дутуу гарч ирдэг юм байна бас энэ баримтуудаас боломжоор хатгалаа явуулдаг гэсэн юм байна яаж ч цахимаар ч юм уу тэрийг бид нар аад нөгөө Монголд байж та маад өргөдлөг бид нар аад айлын талын шилжүүлэхтэй аль болох нотлох баримт сайтаа явуулбал нэлийг хурдан материал нь хурдан ирдэг юм байна тул тэрийг бас таа хүмүүс цаашаа хүмүүстэй хэлээд одоо төлж байгаа баримтууд их сайн боломжоор хатгалж яваач яг хуу Одоогийн буцаад Монгол явах цаас бол нэлээд хог нөш болж тэг. Гэхдээ яаж ч юм ингээд сканад зургийн авто ч юм уу оюугаар хадгалж байгаа гэвэл зүгээр юм байлаа л шиг л. Сая би нөгөө нэг энэ хотууд дээр монголчуудаа явж уулзахд бол яг амьдрал дээр энэ жинхэнэ ажиллаж чинь энэ ямар шимтгэл төлөйд байгаа маш их шимтгэл аваалаа гэдэг би энийг ерөөсөө мэдэхгүй юм. Ерөөсөө учраа олохгүй. Тэгээд авахчдын цалингийн бараг зарим газар нь бараг 60% ч а шимтгэлд ингээд автсан байх гэж байгаа. Тэгээд энэ хүн ерөөсөө мэддэггүй. А тэрийг өгдөгчгүй. А тэгэхээр одоо энийг ер нь нэг юм журамд оруулуулад энэ хүмүүст нь одоо энийг баримтжуулаад ингээд сар болго энийг хадгалдаг. Өөрөө тэрийг үздэг ер нь юм ойлголттой болохгүй. Ер нь их ажиж мэдхгүй шүү дээ. Мэдхгүй. Ерөөс нь юуч мэдхгүй ойлгохгүй. Хойлоо мэдхгүй. Гэхдээ энийг гэж байхгүй. Хойлоо мэдхгүй гэдэг юм биш. Энийг нь бол одоо энэ орчин үеийн гадрууд нь энэ ажилтгаа явахгүй энэ ажил чинь ерөөсөө их хүн ийм л биш. Яг амьдрал дээр ийм хүнс гэж авч байгаа сар болгоо. Хүн дээр нь яг одоо гавсан гадрууд нь үнсээр хатсан гэж бүх юмуд нь дээр нь дуулах хэсэлтэй бичсэн байх хэвчээ. Амжилт дээр өөхийг л өөр юм. Амжилт дээр өөр арай юм шиг үсэ бичээс нүлийн бүрэнд явж байгаа. Хамгийн гол нь тэр цалингийн цэсэн дээр чинь ажил олгогч ажилтны зүгээс төлж байгаа шимтгэл гэж бас байдаг. А хөрөн өөрийнх нь цалингаа шүтгэж байгаа гэсэн шимтгэл байдаг. Тэрнийг ингээ харуулахын тулд супер хөрөн ба буюу одоо тэр ингэж бүх нийлбэрийг одоо хөрвөл ажилтны өөрөөс нь төлсөн шимтгэл, ажил олгогч тэр хүний өмнөөс төлсөн шимтгэл ингээ бүх юм нийлүүлж харуулсан тэр цалин байдгийг манайхан ойлгодгоо. Ер нь илүү аваадаа нэх аваадаа гэх зөв ойлголттой ингээ буруу талаас нь л бодож хардаад байдаг болохоос их зүг Тэр одоо мэдээж тэр хүмүүсийг ажилуулж байгаа хариуцж байгаа орчуулагч гэдэг нь зохион байгуулагч гэдэг нь тэр хүний нэрсээ ажилтнаа тэр тайлбарлаж өгөх ёстой. Хамаг алдаа юм. Түүнээс чинь тэгээ амжилт дээр илүү аваад тэр хүний салингаас илүү суулгаад нэг тэр явдаг юм чихэд бол байхгүй шүү дээ. Энийн зөв ойлголт өгөхгүй болохоор уушихан дагуу. Тэр энэ өөрснийг бас мэдлэг болсон юм уу? Тэр энийг тэр орчуулагчийн сайн зөв ойлголтгүйс энэ хадгалах юм байна. Энэ зүйл байгаль хүний хуйланд чинь бас байгаад байгаа байхгүй юу? 20,000 орноос дээш татвар авал онцгой татвар дахио орно. Тэгээ тэр их одоо нэг нэг хүн 25,000 орны цалинтай байлаа гэдэг юм бол 20,000-аас дээш гэсэн татвар авна шүү дээ. Тэр хуулиндаа байгаа байхгүй. Тэнгүүд л өө энэ дэр ингээд мэдхгүй татвар авчлаа гэж анаахын тулд сахиал асуу. Тэг хилцээрээр бол энэ хилцээрээр шингэл авах одоо хоёр бас нэгэн баатал өөрөөс төгсөн хуультай. Манайх өөрөө хуультай, эдний хөрөө хуультай. А ажлаа цалин уулаа шимтгэл авах процесс нь бол өөрөөсөө хуулиараа явуулж байгаа гэсэн. Бид нөө бид нар айлын тал болцсон шиг байхгүй. Айлын тал манад болцсон шиг байхгүй. Гэтэл бид нар одоо маргааш нөгөөд бид хилцээрийн шинэ ард суугаад айлын аяг төвчөөр хүсэлт бас тавьж болно. Та нар Монгол ажилтнууд аль болох бас мэдээлэл бас сайн авч байгаа ч тийм. Тэгэхээр ингээд тэр мэдээлэл хүргэн бол нийгмийн даатгалын байгууллагад байхаас гадна бас ажил олгогч бас байдığım л бол манай хөдөлж ажиллах. Ажлуулагч нарын ч бас тэргийн бас нэг сайн өгдөг л байна. Манайтай бас адилхан л. Тэгээд хүсэлтээс бас тавьж болно. Гэхдээ хүн өөрөө хамгийн гол нь хяналтаа шавах хэрэгтэй. Хүн өөрөө ингээд үзээд аль нь яг татвар вэ? Манайш татвар нэгэн зарлал байж амдуулдаг. Аль нь яг хүн амын орлого алдсан татвар вэ? Аль нь яг надаас өөрөөс төлж байгаа нөгөө нийгмийн даатгал шилтгэл вэ?
мэдгүй байгууллагаас төлж байгаа шиг байна. Аль нь яг сүм нэг нийт шимтгэлээ гэдгийг манайх бас өөртөө бас нэжил. Гэхдээ яг энэ бэрхшил бол манай Монголч ус адилхан байна да. Тийм. Хасаг үед юуны санхүү эдийн засгийн зүрийн тийм мэдлэг жоохон дутмаг асуудал гараад буруу зүрх ойлгох юм гараад байна. Тэрнээс болоод буруу хатах одоо илүү аваад гэсэн буруу ойлгох нэлийн одоо ер нь шимтгэлээ гэдэг бол эргэж тэрхүнд тусаж эргэж тэрхүнд эргэж үйлчлэх тийм ач тустай одоо нийгмийн тийм халамжийн хэлбэр болж ирэх юм а гэдгийг ойлгохгүй татвар гэж ойлгоод одоо тэгээ цалингаас хамаагүй бол илүү их суутгал байна гэж ойлгоод байна. Тэрний зүйл тань энэ ашигтай юм гэдэг ийм шимтгэл тэмжээвэл ашигтай юм а гэдгийг ойлгож авах талаас нь тэгэх. Тэгэхээр одоо энэ хэлцээрээр бол жишээлбэл эрүүл мэндийн даатгал бол цэвэр эндээ үйлчлэнэ. А Чехийн иргэн манай Монголд ажиллаад Монголд эрүүл мэндийн Мэргэн даал Монголд үйлчлэн. Энд бол ямар нэгэн хайлтсан солилцох бачаал байна. Яг бол чигтэл өгдөн шүү дээ. Монголд л өгдөг. Хайлтсан нэстэл бол ихтэй хоёр талтай байна. Тэтгэмжүүд бас хоёр талтай. Тусаа одоо өөрөөсөө хуулиар явна гэсэн. Яг бол одоо жиргэлсэн амарцсан боллоо гэхдээ энд л одоо эндээ төрөл эндээ л мөнгө амах гэсэн. Монголоос яваа нэг юм авахгүй гэсэн. Ингээд олон тэтгэврүүд. Энд бас тахрид одоо тийчих чи алтан тэтгэврүүд байна. Ерөнхийдөө манай товч мэдлэлүүд бол тагаад дэмжлэх юм. Аа би бас нэг 2020 оноос хэрэгжсэн хоёр залтыг тавхан гэсэн мэдээлэл шинж чанартай дуулгая. За нэг нь болохоор одоо эхчүүдийн, эмэгтэйчүүдийн төрүүлсэн хүүхдийн тоогоор нэгжлэг 6 сар, нэг хүүхдийг нэгжил 6 сараар тооцож дараа нь өндөр насны төлөө одоо 20 оноос эхлээд шинээр өндөр насны төлөө тогтоох хэрэгжүүдэд. Аа жишээлбэл би хоёр хүүхдтэй байхгүй. Тэгэхээр надад түрт гарах үед одоо хоёр хүүхэд ингээд жил 6 сар жил 6 сар гэхээр 3 жил нэгдэт магадгүй би 30 жил шимтгэл төлөөд одоо тэтгэвэр тогтоох байсан бол 33 жилтэй ч гэдэм ингээд тооцогдоод тэтгэвэр тогтоох тэр хуулийн залт бол 20 оноос эхэлж хэрэгжих юм. Хоёр дахь зэрэгт бас малчин өөрөө хөдөлмөр хөдөлгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нэмэх хэрэгтэй. Одоо тийм утгатай хууль 20 оноос эхэлж хэрэгжих гэж байгаа. За тэгээ энэ хуулиар тухайн үед Монголдод байсан малчин байсан эсвэл одоо хоёр хөдөлмөр хөдөлгчсэн ийм иргэд маань одоо тэр үед бол 15-60 хуулийн дээр бол 15-60 насны гэж байгаа л да. Тэгэхээр энэ хүмүүсийн хувьд бол сарын одоо шимтгэлийн 32,000 төгрөг хэрэгцээ. Ирэх онд одоо хэрэгжих хөдөлмөрийн үсний тоо хэмжээ Монгол улс сарын 420,000 төгрөг байх юм. Тэгэхээр энэ 420,000 төгрөгийн 10% бодож сарын шимтгэлийн тооцоо 1995 оноос эхлээд 2019 онд бүртгэлийн жидүүдийг бол хүн төлөвлөхийн ажиллагаа бол хийгдэх хэрэг байгаа. Тэгээд энэ хууль маань өөрөө анх батлагдахдаа хууль хэрэгжих одоо даатгуулагчдын бүртгэл шинжилгээний хөдөлгөөн энэ үйл ажиллагаа ерөөсөө зөвхөн 20 онд л хэрэгжиж дуусгах юм билээ. Тэгэхээр бол энэ дээр бол энэ хуулийн дагуу тул шийдвэр хийх гэх юм бол ерөөсөө 20 оны 1 сараас 12 сарын 31 дотор энэ хууль бол хэрэгжиж дуусгах юм хэрэгжиж байгаа. За тэгээд энэ хаалт болгох хэрэгэд гадаад байгаа монголчуудад мэдээлэл өгөх ажил бол мэдээж төрийн байгууллагын бүх байгууллагын үүрэг байгаа. Бидний энэ нэгэнд бол манай хөдөлмөрийн нэг маань бол яа нэгэн даатгал өгөх хаалт орж байгаа. А дээр нь бас бод бид нар элчин сайдын яамтаас нэгт хамтарч ажилладаг. Хилцэл бол хийхээр очиж байгаа бүх газрын элчин сайдын яам бол мэдээж бид нар төрийн нэг байгууллага маш тусалж хэмждэг. Өнөөдөр бас зөвлөгтөө бас баярлж байна. Энэ үйлчлэг зохион байгуулсан бас консулто бас баярлж байна. Таахан бас хүсэрсэн нэг баярлж байна. А дээр нэвэл манад энэ гадаад байгаа монголчуудад холбоо гэдэг бас том байгууллага байгаа их ус орнуудын холбоонуудыг нэлээд нэгтгэсэн юм байгууллагууд байгаа. Одоо Полсын цэрин суудлын тий цэрин суудлын байгаа бас номын эрдэмтэн Швед их хөлөө Швед их байгаа зам болоо. Эхний цалт монголчуудад холбоо. Энэ холбооч нь гадаад харилцааны яамд хамтраад хуульч нэг одоо хурлаа хийдэг байхгүй. Тэнд манах бол хамгийн идэвхтэй оролцох яамдуудын нэг нь бол манах. Тийм учраас өөрөөс энэ Монголчтой холбоо. Тэгээд өнөөдөр энэ уулзалтыг бид нар бас конференц хийх том төсөлтөөс өнцгч бас баярлаж байна. Бид нар бас холбогдоод ингээд ийм хийгээд маш хурдан хугацаанд ингээд шийдэд ингээд хүний тоо хамаа байхгүй. Нэг хүн жисэн байх бид нар мэдээлэл өгөх хэрэгтэй. Тэгээд таахан хөрсөн цаг зав хараад ядрахгүйсэн зүг баярлаж байна. Бидний товч мэдээлэл энэ таахан удаа асуух юм дээ гэсэн асуудаг.